За 11-ээс 12 дугаар сарын үед бол идэж бэлтгэлээ үе. Ихэнх мал нядалгааны газрууд одоо бойг хийгдэж завгүй байдаг ийм цаг үе. За энэ үед мал нядалгааны газарт хамгийн хямд хаягдл болж байгаа зүйл бол дотор гэдэс дараа нь малын арьс шир байна. Малыг хуулахдаа арьс ширийн огтлоод ингээд сийчэд огцсон байгааг та бүхэн харж байна. Уг нь энэ малын арьс шир нь махнаас дутхгүй үнэтэй бүтээгдэхүүн гэдгийг монголчууд бид бол одоо сайн мэднэ. Гэхдээ өнөөдөр Монголын малын арьс шир дэлхийн аль ч улс орнд бараг байхгүй ийм хямд үнэтэй, зарим тохиолдолд бол энэ хог хаягдл болоод ингээд хураалгаастай овоороод байж идгийг бол бид сайн мэднэ. Яг энэ жишээ ч гэсэн өнөөдрийн үйлдвэр дээр ажиглагдаж байна. Бод малын арьс ширийг одоо бэлтгэхээ хувцастай маш их юм гэмтлийг бол одоо бий болгосон байгааг та бүхэн харж байна. Манайх өдөртөө нэг 50 орчим бод нядалж байгаа юм. Бог болохоор нэг 400-аас 500 бог. Богийн шугам өөрөө манайх өөрөө богийн шугам байгаа учраас богны арьсан дээр бол гэмтэл нь харьцангуй бага. Хуулахтаа бол тэгтээ дэргүй шугам дээр хуулчихсан шүү дээ. Бодын шугам байхгүй учраас бодын шугам одоо үндсэндээ газар ингэж хийж байгаа учраас бодны арьсан дээр бол гэмтэл маш их гарч байгаа. Гараар одоо явж байгаа учраас дандаа хутгаар явж байгаа шүү дээ. Тэгээ хутгаар явж байгаа учраас маш их зүсэл үүснэ. За яг энд саяхан бэлтгэсэн хэрэгцээнд бэлтгэсэн адууны шир одоо байна. Энд одоо хичнээн зүгээр цорх байгаа ингээд харахад 1 2 ингээд 2 том цорх байгаа чинь. Энд бас ингээд нэг 3 дахь нь одоо энд байна. Энд одоо яг цээжин хэсгэд одоо энэ ард энд бас ийм том одоо цорхоо гарсан байх жишээтэй. Одоо жишээлбэл энэ арьсанд бол одоо баг ашигтай талбай хоцроогүй байна л та. Хэрвээ энэ арьсыг ингээд цоолоогүй яг цэвэрхэн ингээд сайхан стандартын дагуу бэлтгэж чадах юм бол энэ одоо нэг ийм бүтэн өхөрний ширээр одоо адууны ийм ширээр бол одоо баг 4 одоо цүнх ч юм уу те ийм бүтээгдэхүүн хийж авдаг гэж бодож байгаа. Яг одоо ийм ширэн цүнх өнөөдөр зах зээл дээр нэг ширэн цүнх өнөөдөр хэд байх вэ? Бараг 500 сая төгрөгөөр ингээд бодох юм бол энд одоо бараг одоо сая гараа 2 сая орчим одоо ийм бүтээгдэхүүн эндгээ байж байгаа боловсруулаа гаргах гад. Гэтэл одоо ингээд цоолцсон учраас энийг одоо өнөөдөр шууд гологдол болохоос өөр арга байхгүй. За нэгдсэн үндэсний байгууллагын аж үйлдвэрийн хөгжлийн байгууллагын одоо зөвлөх экспертүүд манай улсад ирж энэ одоо арьс ширний бэлтгэл дээр ирж одоо үнэлгээ хийж байгаа. За энд ашрамт хэлэхэд Европын холбооны санхүүжилтээр нэгдсэн үндэсний байгууллагын аж үйлдвэрийн хөгжлийн байгууллага энэ засгийн газартай хамтраад Монгол улсад хөдөлмөр эрхлэлтийг дэмжих энэ төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Энэ төслийн хүрээнд бол энэ ажил хийгдэж байгаамаа. Энд байгаа гэмтлийг тоолоход 20 гаруй нүх байна. За энэ шир үйлдвэрийн стандартыг хангах ямар ч боломж байхгүй. За олон улсад арьс ширний чанараас хамаарат ABC гээд 5-аас 6 ангилдаг. Сайн чанарын ширэнд нэг ч нүх гэмтэл байх ёсгүй. За харин 2-оос 3 дугаар зэрэглэгийн арьсанд бага зэрэг гэмтэл байхыг зөвшөөрнө. За гэхдээ хутганы мөр эсэгсэн гэмтэл арьсны зах болон хэвлийн хэсэгт байвал стандарт хангаж байна гэж үздэг. За харин хүзүүсээр ар нуруунд гэмтэл гарсан бол ямар ч боломж байхгүй. Энийг хэрвээ шугам байгаад хуулагчаар хуулаад авчих юм бол зөвхөн яралцал явчиход бусад яг зооны одоо ашигтай талбайтай арьсны гэмтэл нь бол хамаагүй бага. Хуулагчаар ууснаа гэвэл бол үндсэндээ баг гарахгүй шүү дээ. Хутга хүрэхгүй учраас. Like deep cuts. Анхан шатны бэлтгэлээс гарч ирсэн арьсанд шууд үнэлгээ өгч дүгнэлт өгөх нь тийм оновчтой зүйл биш. За тухайн шир нь туглих уу, за эсвэл эцэг малын шир үү гэдгээс хамаарат үнэлгээ өөр өөр байдаг. За мөн бүтээгдэхүүнд үйлдвэрийн анхан шатны боловсруулалт хийгдэггүй байхад зарим гэмтэл мэдэгддэггүй. This international grading. Олон улс орон бүтээгдэхүүн тус бүрд нь үнэлгээ хийхээс илүү бэлтгэн нийлүүлэгчдэр илүү анхаардаг. Сайн бэлтгэн нийлүүлэгчийг олж урт хугацаанд хамтарч ажиллахыг хүсдэг. Арьс ширний бизнес гинжин холбооноос бий болдог. Малчин түүхийд худалдан авагч буюу ченж үйлдвэр гэх байдлаар үргэлжлэнэ. За тиймээс манай төслийн хувьд мадын түүхийд бэлтгэл дээр нэмэн үртгийн сүлжээг бий болгохоор анхаарч ажиллаж байгаа юм а. За арьс ширний чанарыг сайжруулахад нэг малчин эсвэл үйлдвэрлэгч ажиллаад үр дүн гарахгүй. За харин баг хамт олноороо хоршооны байдлаар хамтарч нэмэн үртгийн сүлжээг бий болгосноор малын түүхийдийн чанар сайжирна. Өнөөдөр энэ малын түүхийн эдийн худалдааны төвд хөлөнгөө бол хоньны арьсыг ямар ч үнэгүй бай. Харин ямааны арьс бол 4-өөс 5,000 төгрөг. За бодын шир нэг 7-оос 8,000 төгрөгөөр одоо борлуулагдаж байгаа. За хэрвээ анхан шатанд одоо гэмтэлгүй боловсруулчихвал
бодийн ширийг одоо илүү өндөр үнээр борлуулах боломж байгаа. Гэхдээ үндэсний үйлдвэрлэгчид бол мэдээж гэмтэлгүй арьс худалдаж авахыг бол одоо илүү хүсдэг. Гэвтэл энэ стандартыг хангадаг арьс өнөөдөр ховор байна. Дархан нэхий хадууны ширч бай, өхрийн ширч бай авъя гэдэг үйлдвэрийн аргаар боловсруулсан ширийг бол хамаагүй дэлгүүр үнээр авч байгаа шүү дээ. Одоо манайх энийг бол зүгээр одоо гараар няцлах учраас хадууны шир 8,000 төгрөгөөр зарж байна. Тэгэхэд гэмтэлгүй үйлдвэрийн аргаар бол 10-аас 11,000 цааш 2-3 мянган төгрөгөөр илүү зарагдана гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чи өдөр 50 бод нядлана гэдэг чинь өдөртөө бид нар 100 мянган цаасыг алдаж ийнэ л гэсэн үг. Бүтээгдэхүүний гологдлоос. За арьс ширний бэлтгэлийг үйлдвэрийн аргаар хэрхэн боловсруулах талаар энэ Ховд аймагт сургалт зохион байгуулсан. Одоо энэ олон улс оронд бол гараар бараг нядалгаа хийдгүү. Механик, техникийн аргаар малын түүх хийдэг одоо бэлтгэдэг. За нядалгаанд одоо зориулагдсан хутга гэхэд 4-5 өөр одоо байдаг юм байна. Зөвхөн арьсыг нь эхлээд одоо яардаг, дараа нь өвчтөг энэ утганы зориулт бол одоо өөр байгаамаа. За энэ сургалтын үеэр бол одоо энэ техникийн аргаар, энэ үйлдвэрийн аргаар малыг яаж нядлахын, арьс ширийг яаж бэлтгэхийн гэдгийг сургалтыг товч танилцуулсан. Энэ сургалтанд бол одоо яг энэ Ховд аймагт мах бэлтгэдэг үйлдвэрийн төлөөлөгчид, яг энэ мах бэлтгэх дээр ажиллаж байгаа бэлтгэгчдээс хүрсэн хүмүүс бол одоо ирсэн байна. Нийт сургалтанд бол 20 гаруй хүмүүс ирж одоо хамрагдсан байгаа. Эхлээд энэ сургалтыг бол нэг өдөр одоо зохион байгуулад дараа нь энэ хүмүүстэй мөн одоо яг практик дээр, өөрөөр хэлбэл газар дээр нь үйлдвэр дээр нь яаж хийх юм бэ гэдгийг туршилтыг хийсэн. Нэгдсэн үндэсний байгууллагын ажил төрлийн байгууллагатай хамтран арьс хуулах одоо төхөөрөмжийг бид турш үзэж байна. Сая өсрөөс хойш бид нар одоо бог оруулсан өнөөгийн одоо зах зээлийн нэгөөнд арьс одоо өнгөөцсөн ягаад өнгөөцсөн байх тэр нийт арьсны 80% нь одоо тухайн үеийн нядалгааны үеийн гэмтэлтэй байдаг. Энэ төхөөрөмжийг турш үзнээр. За одоо ингээд ямар гарахгүй дээрээс нь одоо энэ нэдэж байгаа хүмүүс бол тэр арьсан дээр махан дараа хөрөхгүй ингээд ерөөсөө махандаа хөрөхгүй ийм мастай. Дээрээс нь та бүхэн харж байна одоо маань өмнөхөн гарсан арьсын дээр бол ямар ч одоо гэмтэл байхгүй. Отрын сар байхгүй. Механикаар сая өвчсөн арьс энэ байна. Энэ бол арай шар үст дагаагүй юм байхад гараар явсан юм одоо ийм арьс ингээд шар бах дагчдаг ч юм уу эсвэл утганы сорилттой байх ийм одоо тохиолдол байгаамаа. Тийм учраас бид нар арьсаа одоо голдогдгүй бэлтгэхийн тулд ийм механик аргыг гэхдээ зүгээр айл болгонд өнөөдөр бэлтгэдэг юм аа. Айл болгонд одоо гадаанаа идэж бэлтгэхэд бол ингэж механикаар бэлтгэдэг юм аа гэхэд бөөний нядалгааны газрууд яг ийм зориултын стандартын ийм төхөөрөмжтэй болчвол энэ арьсны гэмтэл бол тодорхой хэмжээнд буурна гэсэн ийм тооцоо судалгааг бол гаргасан байт юм. За энэ малыг бол үйлдвэрийн аргаар бэлтгэх нь манай улсад бол тийм шин зүйл биш. 1970-аас 1980-ад оны үед бүх сум аймагт бол энэ мал нядалгааны зориултын газар бол байсан. Үүнийг бол зарим хүмүүс бол сайн мэднэ. Харин одоо ийм зориултын нядалгааны газар бол бараг байхгүй. Бүгдээр одоо эзэнгүүдж ингээд нурсан байдалтай байдаг. Харин одоо бид эргээд энийг эсэргээх юм зайлшгүй шаардлагатай болж байна гэдэг нь бол эндээс харагдаж байлаа. Хөдөө орон нутагт маллыг анхан шатнаас нь эхлээд зөв одоо нядлаад цэвэр орчинд нядлаад анхны бүтээгдэхүүн цэвэр гараад эхлэх юм бол бид нар цаашдаа үйлдвэрлэх бүтээгдэхүүнүүд маань чанартай ирүүл ийм хүнс болно. Тийм учраас энэ бол нэлээд ач холбогдолтой чухал юм сургалт болж байна. За манай улс жилд нэг 20 сая орчим малын арьс ширүүдэд бэлтгэдэг гэсэн ийм судалгаа байдаг. Энэ арьс ширний талаас бага хувийг нь буюу 7-аас 8 сая арьс ширийг л эдийн засгийн эргэлтэнд оруулдаг. Бус нь одоо гологдол болж хойгдол болоод тогтсорч байна. Энэ малын үнэтэй энэ түүхийдээ бид нэр одоо үйлдвэрийн аргаар ядаж анхан шатанд нь ингээд сайн бэлтгээд өгчих юм бол одоо байгаа үнээс нь 2-оос 3 мянган төгрөгөөр цаашлаад илүү одоо үнээр өгөх юм боломж бол одоо байгаа. Тийм учраас бид энэ дээр одоо засгийн газарч дээр за үйлдвэрлэгчдч дээр одоо хамтарч ажиллах заашгүй одоо шаардлагатай байгаа. Энэ ажлыг одоо эхлүүл болгож нэгдсэн үндэсний байгууллагын хүнсүүдэд аж ахуйн байгууллага мөн одоо нэгдсэн үндэсний байгууллагын аж үйлдвэрийн хөгжлийн одоо байгууллага энэ Монгол улсад хөлбөмбөр эрхлэлтийг дэмжих юм төслийг бол одоо эхлүүлж байгаа. Мэдээж энэ арьс ширнийг малын түүх хийдэг бэлтгэх гэдэг бол гинжин холбоогоор явдаг. Маш олон хүнийг ажлын байраар хангах юм боломж болцоо бол одоо цаана бас байдаг. Энэ ажлын байрны цаана мөн чанартай бүтээгдэхүүн бэлтгэж эдийн засгийн эргэлтэнд оруулах том боломж бол бас манай улсад байгаамаа.